За, өнөөдрийн бид хоёрын ярих сэдэв бол сэтгэл гутрал. За, нийгэмд бол одоо чимээгүй тахал гэж байгаа сэтгэл гутралын талаар. Тэгээ сэтгэл гутрал гэхээр юу санаанд орж байна? Хамгийн түрүүнд. Хамгийн түрүүнд гуниглах юм да. Гуниг эхлээд гуниг л орох байх. Эхлээд стресс, тэгээд депресс. Тэр чинь тэгээд яг зүгээр нөгөө нэг юм яваандаа сэтгэл гутралд аваачих шалтгаан л болно шүү дээ. Яг сэтгэл гутрал чинь жоохон хүнд сэдэв болчихоод байгаа байхгүй. Зүгээр стресс бол байгаа юм шүү дээ. Депресс ч гэсэн заавал байх ёстой байгаа юм байхгүй. Үгүй ээ, тэгээд стресс чинь хүндрээд депресс болвол тэгэл юу ер нь бол одоо сүүлийн үед бол яаж байгаа шүү дээ. Чимээгүй тахал гэдэг байгаа шүү дээ. Одоо бараг хүн амын бараг ер нь сэтгэл гутралын ямар нэгэн байдлаар орж байгаагүй хүн гэж бол бараг байхгүй хөө их бага хэмжээгээр. Зарим нь бол бүртээ амжирсан ч юм уу те. Тэгэхээр та чи яг сэтгэл гутрал гэхээр яг яаж эхэлдэг гэж бодож байна? Харин энэ жижиг сажиг юмнууд бага багаар зүгээр огт нөгөө анзаарахгүй явсаар байгаа л дамжраад тэгээд яг нэг өдөр ордоггүй байхаа. Тэ, нэг өдөр орохгүй. Нилээ явж байгаа л яваандаа л тэнд орчихсон байдаг байх. Тийм. Хамгийн далд явагддаг одоо нэг ёсондоо эмгэг гэх юм уу те, хамгийн далд явагддаг. Яг өвчин гэхэд хэцүү. Тэгээд сэтгэл гутралыг бүр ингээд ор мөргөө арилгана гэдэг бол тун хэцүү. Зүгээр яг нэг мэдрэмжийг багасгадаг гэсэн. Тэрийг мэдрэх мэдрэмжийг бага багаар багасгадаг. Тэгээд одоо сүүлийн үед энэ өсвөр насныхан ингээд бараг аймар өртдөг гэж байгаа байхгүй юу. Тэгээд ямар ч хүл өртөн л дөө. Гэхдээ ингээд ялангуяа бол одоо нөгөө нэг гэдэг хүмүүсийн бүх амьдрал нь ингээд болоод байгаа юм шиг хэрнээ цаагуураа ингээд сэтгэл гутралд өртөөд нэг л юм болохгүй. Тэгээд тэрний шалтгааныг олно гэдэг маш хэцүү. Бүр нуугдмал. Тийм байх. Гэхдээ нэг юмнаас болохгүй байдаг байх тий. Тэр нэг л шалтгаан тэнд байж л байгаа л да. Гэхдээ яг ганцхан шалтгаан байгаад тэнд хүрэхгүй байх үү. Зөндөө олон юмнууд нийлэх байх үү. Тий. Гэхдээ ямар ч сан шалтгаан бол байгаад байгаа. Байгаа тий. Тэгээ энийг бол одоо л бид нар их сайн жоохон ойлгож эхэлж штэ сэтгэл гутрах гэдгийг. Тэгэхдээ ингээд би бас нэг ингээд сэтгэл гутралтай тийм хүмүүстэй таарч л байсан. Бас нөгөө Facebook дээр тийм групп байдаг юм билээ. Тэгээ орж нэтрээг үзэхээр ингээд ер нь бол ингээд зүгээр ингээд сонсоход бол энгийн ажилтай, амьдралтай, зарим бүр карьер сайтай бүх л юм. Тэгэхдээ л тийм ингээд нэг юм маш хүнд мэдрэмжүүдийг авдаг. Ингээд цээжин дээр нь заримдаа бүр тэрнээс болоод бүр үхчихмээр санагддаг тийм үе хүртэл гардаг гэл. Аа. Яг тэр үхчихмээр санагдаж байгаа юмнууд харин гарч байгаа байх тий. Тэр яг хүнд шат гэж үзэх болов. Үгүй бүр би л бүр нэг жишээг үзчихсэн чинь хүмүүсийн ингээд янз янз жишээ үзсэн чинь унтаж чадахаа больж эхэлдэг гэж байгаа юм. Хоол идэж чадахаа больдог эсвэл хэт иддэг. За тэгээд бүр ингээд хүндрээд ирэхээр биен дээр нь хүртэл тууралт гардаг гэж л улаан улаан. Тийм тууралтууд үүсч эхэлдэг. Зүгээр өстө нэг үнэхээр бүр ингээд галзуурмаар болж эхэлдэг. Тэгээд гэнэт алга болчихдог. Тэгээд хүмүүс чинь айна шдээ. Тэгтэл одоо хэзээ яах вэ гэж тэгж идэл юм ингээд сайхан болж идэл гэнэт л гараад ирдэг. А бүр зүгээр амьдрал нь зүгээр явж байхад гараад ирэх юм уу? Тийм ингээд гэнэт алга болчихдог гэж байгаа тэр юм нь. Аа. Огцом тэр мэдрэмж нь. Түгшүүр шиг тэгээд гарч ирээд алга болох юм. Тийм. Тийм. Одоо бас тэр нөгөө түгшүүрийн эмгэг тий бас байгаа шүү дээ. Янз янзын юмнаас шалах шалахгүй юмнаас айх ч гэдэг юм уу тий. Тэгээ тэр нь ч гэсэндээ таймжрахаараас тэр сэтгэл гутрал. Тэгээ юмд бас одоо тэр хэн биш дээ. Аа одоо Линкин Паркийн нөгөө гоцол дуучин чинь одоо сэтгэл гутралаас болоод амиа хорлосон байна жишээ нь. Тэгээ нөгөө нэг Жокерийн дүр тоглодог жүжигчин байна. Бас сэтгэл гутралаас болоод тэр нэг хамгийн гаднаа бол бүр аймар жаргалтай хүн шиг ч харагддаг гэсэн. Сэтгэл гутрал гэхээр чи ер нь тийм мэдрэмж авч ирсэн үү? Чамд тийм мэдрэмж ирж ирсэн үү? Яг тэнд тулгаж үзээгүй байхаа. Яг тулгаж тэгж үзээгүй. Гэхдээ зүгээр хэцүү байсан үеүд бол зөндөө. Хэцүү юмнууд бол зөндөө. Гэхдээ яг нөгөө ингэж яхаар үхдэг юм уу гэдэг дээр тулж үзэж байгаагүй. Тэгэл аймар хурдан л яаж чадах шиг санагдсан. Надад л би аягүй хэцүү байгаагаа мэдээд аймар хэцүү байна даа гэж мэдрээд байгаа хэрнээ. За энэ чинь ч тэгэл байдаг юм биш үү гэдэг юм дээр аймар амархан очичоод байсан. Яг удаан бас тэгж аймар явж байгаагүй. Зүгээр тэрийг гутрал гэхгүй байх. Зүгээр юм гунигтай, тэгээ жоохон зовлонтой удаан явсан болохоос яг нөгөө нэг юм өөрийгөө алдтлаа яваагүй. Тийм, би ч гэсэн яг адилхан бүр нэг тэгтлээ тийм сонин байдалд орж байгаагүй ч гэсэн ер нь бол өөр яг бас нэг тодорхой хэмжээнд мэдэрсэн л юм байлээ. Тэг яг нөгөө юу юм биш үү? Одоо хүмүүс ч нөгөө сэтгэл гутралтайгаар мэдэхгүй ч юм уу тий. Тэг ингээд аягүй их аялал маялалд явдаг гэж байгаа байхгүй. Эсвэл мэдсэн ч гэсэндээ тэндээсээ гарах гээд. Гэхдээ тэр нь бол юу хийх гэсэн. Тухайн дөнгөж тэр сэтгэл гутралыг мэдэрч байгаа тэр мэдрэмжийг л жоохон багасгадаг гэсэн. Тэрийг дарахын тулд л явах юм байна л даа тий. Гэхдээ энэ дээр бол бүр судлаад үзвэл ер нь бараг системтэй эмчилгээ, бүр эмийн эмчилгээ ч гэсэндээ бас зайлшгүй шаардлагатай л гэдэг. Бүр хүндэрсэн тохиолдолд байна. Тий. Тэгэхээр зүгээр тэрнээс чиний бодлоор яг урьдчилан сэргийлье гэвэл яаж гэж боддог вэ ер нь? Үгүй аягүй сонин урьдчилан сэргийлнэ гэхээр бараг сэргийлэх гэсээр хийж байгаад бараг гутралтаа орчих юм биш үү мэдэхгүй. Одоо урьдчилан сэргийлнэ гэхээр одоо яг яах юм мэдэхгүй. Чинь ямар ханиад хомуу шиг нэм бактери халдварлаж байгаа халдвар биш юм чинь. Тэгээд хүн ер нь зүгээр өөрийгөө олсон л байх хэрэгтэй байх. Тэгээд юманд хэтрүүлж одоо хэтрүүлж нөгөө нэг одоо юу гэдэг хүлээж авахгүй юмыг гэдэг чинь. Бүр тэр үтгийг бас нэг ийм холбогдолтой нэг юм үзчихсэн чинь маш тийм эвгүй сэтгэл төрүүлсэн кино үзсэн гэж байгаа. Аягүй их одоо хүчирхийллийг харуулсан. Тэгсэн чинь бага багтаа бас нэг жоохон тийм нэг бүйлидүүлдэг, дээрэлхүүлж барьдаг л тэр дурсамж нь л орчихсон гэж байгаа. Тэгэл хааяа тэр нэг кино бодогдоол нэг сонин тэгсээр байгаа бүр яг энэ сэтгэл гутралын бүр маш хэцүү шатанд хүртэл очиж гисэн тохиолдлууд аягүй байдаг. А зүгээр киноноос юм аваад байгаа юм тий? Тийм, одоо бага багаар гэх юм уу та. Тэгэл нүд амжраал. Тийм байгаад. Тэгэхээр ханиад томуу шиг ийм нянгаар халдварлахгүй гэж чи бодож байгаа юм уу? Үгүй мэдээч тий. Үгүй бодоод ч юм байхгүй. Ер нь тэгж л байгаа л та. Үгүй гэхдээ тэр чинь төстэй шүү дээ. Одоо тэгээд гадаад орчноосоо юм авах чинь тэгэл бараг чинь тий. Тэр утгаараа түнс одоо юу гэдэг ахуйн замаар ханиад чинийхээ ханиад түнтэйгээр ханиад тусдаг шүү дээ. Ахуйн замаар ч юм уу тэгж тэрэн шиг үнэхээр тийм хэцүү хүмүүстэй найзлаад байвал бас адилхан л болно шүү дээ. Одоо тийм гутран хүнтэй байвал гутранг болох магадлалтай. Тий. Магадлалтай. Яаж ч болно л доо. Эсвэл нөгөө нэг гутранг биш болгож болох байх. Тэр бол хэцүү л яг зарим нэг тийм бүр эмчлэгддэггүй юмнууд байгаа шүү дээ. Одоо нэг би гэх үзэл мүзлийг бол бараг л хай гээд байгаа шүү дээ ер нь. Үнэхээр тий одоо тийм нарциссистик хүн байх юм бол эмчлэгдэхгүй ч гэдэг юм уу. Бүр өөрөө үнэхээр л яахгүй бол гаднаас тэгж юм авахгүй ч гэдэг юм уу. Тийм байгаа шүү дээ. Тий. Тэгэхдээ ер нь зүгээр чи тэр урьдчилан сэргийлнэ гэсэн шүү дээ. Тий. Тэгэхээр зүгээр яг сэтгэл гутралын талаар ойлголттой болоод өөрийгөө эрт анзаарвал зүгээр юм шиг. Харин тийм яг тэрийг л байна л да. Тийм эртхэн анзаараад даймжруулахгүйгээр тий. Тэгээ над ямар асуудал вэ? Эртхэн анзаарах гэж ер нь үргэлж анзаарахтай байх хэрэгтэй болоод байгаа. Тэгээ өөрийгөө яагаад байгаагаа ойлгодог байгаад тэгээд ерөнхийдөө юмнуудыг тэгж хүндрүүлмээргүй байгаа байхгүй юу? Тэр дор нь бодох ёстой юмыг бодмоор байгаа. Чамд хэцүү санагдаж байгаа нэг тийм юм гарч ирнэ шүү дээ. Тийм. Тэрэн дээр хэцүү санагдаж байна гээд мартахыг илүүд үзчихэж байгаа шүү дээ. Хүмүүс бол тий. Зүгээр мартаад өнгөрчихье. Одоо хэцүү байгаа юм чинь больчихъё гэдэг. Тэрнээсээ илүү тэрийг яг яагаад байгааг нь ойлгочихвол зүгээр л байгаа юм л та. Тийм. Тэгээд ер нь бас энэ өсвөр насны хүүхдүүд бас аягүй их анзаарч явах хэрэгтэй юм лээ. Өөрсдөө тийм одоо би эцэг эхчүүд ч юм уу тий өөрсдөө үр хүүхдээ бараг сэтгэл гутралд оруулдаг нөгөө нэг жишээ авсаар байгаад шаардлага тавьсаар байгаад юу гэдэг алхам тутамдаа ирээдүгөө бодох хэвээр ингэх ёстой тэгэх ёстой гэл тэд нар тэгж энд нар ингэж ингээл дарамт учруулсаар байгаад бүр ингээд бүр бараг нэр дотроо бол нэг гаднаа ингэхгүй ш дотроо бол бараг нэр солиорч байгаа байхгүй. Тэгээ Монголд бол одоо бас ингээд аягүй эвгүй эвгүй зүйлсүүд болсон шүү дээ. Сэтгэл гутралтай холбоотойгоор маш хүнд хүнд зүйлсүүд тэр болсон. Тэгээд ийм сэтгэл гутралтай хүмүүс амархан юманд автамтгай байдаг гэж л. Тийм байхаа. Янз янзын юманд уруу татагдах ч байд юм уу, янз янзын зан үйл ч байд юм уу те. Эсвэл нэг шашны юм буруу сөрөг сектрүүдэд ордог ч байдаг юм уу те. Тийм хандлага аягүй их байдаг гэж байгаа байхгүй. Тэгээ сая хоёулаа нөгөө нэг хүүхдийн ингээд нөгөө нэг хэт ингээд үүрэг хариуцлага гэхээр нөгөө сэтгэл гутралд ордог энэ тэр гэдэг байгаа шүү дээ. Гэхдээ ингээд ер нь бол зүгээр яг энэ цаг үеийн угаасаа. Нийгмийн сэтгэл зүй аягүй хямрал болчихсон юм байна. Түүнээс биш эцэг эхээс мэдээж үр хүүхдэд тодорхой хэмжээний хариуцлага өгөхгүй бол энэ чинь одоо юм болгон дээр ингэж байх юм бол одоо бүр сонин болох байлгүй дээ. Тий. Тий. Заавалчгүй ачаалалтай л байлгамаар байгаа байхгүй юу? Ер нь өргөжээж л булчин сууж байгаа шүү дээ. Ер нь бол. Тий. Тэгэл тийм болохоор ачаалал бага хэмжээгээр тэр чинь бүр аймар хүүхдийн нэг хөдөлмөр эрхлүүл аймар алахгүй шүү дээ тий. Хариуцлагатай байлгаад бага хэмжээгээр ачааг нь бага бага өргүүлээд тэгээд дараа нь том болохдоо тэр нэг тийм жоохон хүчтэй хүн болвол тий. Тэгэхгүй бол одоогийн яг хүмүүжүүлэх аргуудыг харахаар ихэнх нь аймар тийм хөнгөхөн зөөлхөн байх гээд байгаа байхгүй. Тэгээ магадгүй бас нэг талаараа одоогийн тэр одоо хүмүүсийн бидний одоо сэтгэл зүй хямрамтгай учраас хэтэрхий бүр нэг юм одоо хүмүүжүүлэх ч гэдэг юм уу те, хариуцлага гэдэг ч юм уу, энэ бүр хэтэрхий бас нэг юм эмзэг сул дорой хүмүүсийг бүтээгээд байгаа юм шиг. Тэ. Тэгэхээр юмд бас ер нь аливаа юмд л тодорхой хэмжээний тэнцвэр нэг юм байх хэвээр. Харин тэгээ одоо хүмүүс өөрсдөө аргаа олоод байна л даа. Юмнуудаа ашиглаад одоо хуулинд нь хүүхдийг ингэхгүй гэж заачихаар хүүхэд тэрийг хүртэл өөртөө ашиглаж шít чи хүн болохоор Тий. аав нь загнаж болохгүй, ээж нь загнаж болохгүй болчихсон одоо тийм арга эрүүд зөндөө байж байгаа байхгүй. Зүгээр л тэрийг зүгээр л ингээд ашиглаад байгаа байхгүй юу тэр нөгөө хуулийг нь. Тий. Гэр бүлүүд ч гэсэн хоорондоо нөгөө нэг хэрүүл гэж гэр бүлийн маргаан байж л байдаг тий. Тэгээ тэрэн дээр хууль оруулаад ирсэн нөгөө цагдаа шүүхээ оруулж ирээд нэг жоохон тиймэрхүү юмнууд одоо үед болоод байгаа юм шиг харагдаад. Тий. Тэгээд тэр юу гэдэг одоо яг түрүүн хүүхдийн ярьсан дээр ингээд нэг яагаад хэлчихэд би зүгээр ингээд одоо сая чамтай ярьж байхдаа бодож байгаа байхгүй юу. Мэдээж хүмүүс үр хүүхдээ хайрлана, халамжлана, анхаарна. А гэхдээ бас хүүхдийг тодорхой хэмжээний хариуцлага, ачаалал бага хэмжээгээр Тийм. Хөө чи хадаглал нэг хичээлээ тарж ирчээ тоглохоос өмнө хувцас солих ёстой гэдгийг хүүхэд мэддэг байх ёстой. Тэгвэл тэр болгоноор тэгээ хэлчихэл гомдчихоол ингээ хэлвэл гомдчих юм бол ивив гэдэг бол одоо нөгөө нэг ёстой нэг буруу эрхэлсэн хүүхэд бухын үзэнээс одоо гэдэг лээ тийм. Харин тий. Нэг тиймэрхүү л юм. Тийм. Гэхдээ хамгийн гол нь л явж явж харилцаа болол таарсан шүү дээ. Ер нь байнгын харилцаатай байх, нэг тийм зөв харилцаатай байх. Тий. Гэдэг дээрээ. Одоо ингээд нэг нийгмийн нэг одоо юу гэдэг юм үзэл суртал энэ тэр юм харж байхад бидний хүүхэд нас за биднээс бүр өмнөх аав ээжийн хүүхэд нас энэ бол харин жинхэнэ гутрал гутарч Харин тий. Картын бараанд эвгүй үе байлаа шүү дээ. Харин тий. Гадаа гарангуут л тийм юмтай тий. Тий. Өстө нэг эвгүй үе. Тэгсэн чинь явж явж нөгөөдөл нас жоохон хатуу матуу өсч өссөн тий. Тий. Ингээ бодоход бас л тэгэхээр чинь тэр дундаас нэг багахан ч их нэг тэмцэл дундаас хүн чинь нэг бас нэг тодорхой хэмжээнд өөрийгөө нэг ямар нэгэн орчин дунд аваа гарчих чадвартай болох байлгүй дээ. Тий. Тэгнэ. Тэгээд заримдаа тэр чинь хэтийдээд буруу үр дагаврууд нь бас гараал байна л та. Тэгээ бас нөгөө нэг үе үеэр нь яадаг юм чинь их надад бол их буруу санагдаад байгаа байхгүй юу. Тэр үед ч гэсэн яг өөрийн тэр үеийн асуудлууд нь зөндөө байсан. Тэнд яг тэр зүгээр хүмүүсийн дурсамж нь л гоё байгаад гоё юмаа л дурсаад байгаа болохоос муухай юмнууд зөндөө л байсан шүү дээ. Тэнд тэр үед одоо жигшмээр юмнууд зөндөө л байсан. Манай одоо бидний амьдарч байгаа үед ч гэсэн хар бараа муухай юм зөндөө л байна. Бүх цаг үед л хүн ер нь зүгээр хүн гэдэг чинь л өөрөө тэгэл явж л байсан юм байгаа байхгүй юу. Тэр дунд сайн байх гаа сайхан амьдрах гаа явж байсан хүмүүс ч байгаа. Тий. Одоо үед ч гэсэн сайхан амьдралын төлөө явж байгаа хүмүүс ч байгаа шүү дээ. Бид нар чинь аль болох сайхнаа л ярьдаг шүү дээ. Тий. Саараа бол бараг л хадгалал явж шүү дээ. Ерөнхийдөө нуугаал тий. Гэхдээ явж явж нөгөө нууна гэдэг чинь нөгөө сэтгэл хөдлөл рүүгээ бас дагуулаад байгаа юм болж л байна л та. Тий. Юм нуусаар агаад. Тий. Гэхдээ одоо бас яаж байгаа гэсэн ер нь бол одоо сургууль, цэцэрлэг ер нь одоо тийм сэтгэл зүйч нартай болж байгаа юм. Одоо баруунд бол тийм юм биш үү? Тодорхой хэмжээнд бүр ингээд өөр сэтгэл зүйчтэй 7 хоногт хэд удаа ярилцаж марилцдаг. Тэгж байж нэг юм мэдрэмжтэй нэг Харин тий. байгаад байдаг. Тий. Тэгэхдээ бас нэг авахыг авмаар л байгаа. Баруун гэж ярихаар л Тийм. буруутчаад байгаа. Тэнд яг үнэндээ гоё юм бол байхгүй шүү дээ. Яг аймар тийм хөгийн. Тэгээ ер нь бол тэгэл ам ам шүү дээ. Ам амаа бодсон. Яг тэр нэг юм өөр өөрсдийнхөө өрөө өрөөн дотроо л яаж байгаа хүмүүс шүү дээ. Тэгэхээр чинь бид нар чинь болохоор өчнөө юм сайхан газар нутаг өчнөө ерөнхийдөө боломжоор дүүрэн үнэхээр гоё газар байгаад байгаа байхгүй. Тэгээ хоорондоо бас монгол хүмүүс чинь ярилцахаараа сайхан ойлголцдог хүмүүс байна. Тэгээ. Гоё шүү дээ, бид нар чинь нэг хэдэ одоо зугаалахдаа ч нэг гал тойроод тий. Тий. Гал тойроод хөгжим тавих газаргүй газартай бид нар өөрсдөө харьцуулахаар чи утгагүй шүү дээ. Тэнд одоо хэцүү үстэй. Бараг нэг мах шаруул гал тавилаа гээд бариад авна үстэй. Адаглал ямар нэгэн байдлаар энэ чинь татвар матвар ч байдаг юм, торгуул моргуул ч байдаг юм уу? Тий. Тэгээ нэг юм кемпүүд байгаа бах, тэгээ очихоор бүгд хүнтэй нэг тийм тэгээ нэг юм жижигхэн зайд машинтаа яаж идэг нэг тийм хүмүүсийн нөгөө нэг арга барил нь бас нэг сэтгэл зүйн арга барил нь бас тэр сэтгэл зүйч рүүгээ бас хэтэрхий чиглэлсэн юм шиг байгаа юм. Нэг арай өөрөөр тэрийгэ тайлах тийм. Тэгэхээр чинь бид нар яг үнэндээ одоо зүгээр хотоос 20 км гараад нэг уулын орой дээр гарахад хэн ч байхгүй байхгүй. Тэнд яг үнэндээ жинхэнэ тайвшрал тэр юу бараг сэтгэл зүйч дээр 7 хоног тасралтгүй ярьснаас илүү тайвшрлыг авах боломжтой шүү дээ. Тэгээ бид нар чи их дааварцсан шүү дээ. Нэг ингээл гол молын эрэг дээр яхаар чинь 2 3 хүн байх. Аа энд хүнтэй байна гэ. Яваад өгч байгаа байхгүй тий. Нэг нэг лүгээ бараг муухай хараад тэгэл. Тийм би нэг жуулчинд нэг өдөр явахгүй юу нэг жуулчтай нэгхэн өдөр. Тэгсэн чинь нэг Япон жуулчин л хөл нүцгэн алхаал шууд өвсөн дээр дээшээ ингэж харж хэвтээл юу ч хүмүүнтэй ярихгүй ингээл байгаадсэн. Одоо юу гэдэг одоо биднийхээр бол нэг эм ороод байгаа гэсэн. Тэгээд ирснээ тэгж байсан. Би 30 жил тасралтгүй ажилласан гэлүүд. Ямар ч маш олон жил тасралтгүй л ажилласан гэж байгаа. Тэгээ би тэр олон жилийнхээ стрессийг энэ одоо тэнгэрийг хараад энэ гоё үнэрийг үнэртээд энэ салхийг сонсоод тайлчлаа гэд. Тэгэхэд бид нар бол бид нарт бол одоо юу гэдэг. Гэхдээ хүн чинь одоо байгаа юм дээр харин тэгээд байгаа юм л та тий. Сайхныг бас олж харахгүй л ч үйд. Тэгсэн чинь Солонгост нэг хоёр цэцэрлэгч байгаа байхгүй. Нэг хөгшин, нэг залуу. Тэр хоёр зүгээр ингээд зүлэг усалдаг нэг тийм ажилтай юм шиг байна. Тэгээ тэр хоёр зүлгээ усалчаад хөл нүцгэн тэрэн дээр алхаад байгаа байхгүй. Жижигхэн зай. Тэгээ тэрэн дээр тэр хоёр л тэрийг эдлэх хэрэгтэй үстэй. Одоо өөр хүн зүлгэн дээр цэцэрлэгч биш ээж алхаж болох уу? Болохгүй. Тэгэхээр тэрэн дээр алхахын тулд бараг тийм цэцэрлэгч байх хэрэгтэй шаардлага нь илүү шүү дээ тэнд гэхэд. Тэр ер нь бас нэг их дураараа байхын зовлон гэж байна бас. Ер нь байгаа тийм. Манайс чи одоо юу гэдэг нэг гадны жуулчд тэр ирэхээрээ бүр үнэхээр гайхдаг шүү дээ заримдаа. Энд нэрээ ямар гоё юм бэ? Шинэ болгоны диваажин гэж байхгүй. Шинэ юм эхлэхэд Монгол үнэхээр тохирчихсон орн байна. За тэгэл энэ байгаль гэнд бол үнэхээр нэрээ. Яг бид нар чинь нэг юм одоо Улаанбаатар чи газар нутаг хэдэн юм бэ? Бараг 0.1 баг шүү бараг сайн. Тэнцээ хүн амын тал нь бөөгнөрчөөд тэндээ алцаад байгаа болохоос биш. Эстон нэг 10 км гараал. Тий. Яаж л сайхан одоо тайвшрал амар амгалан мэдэрч болж байна. Тэгэхээр л тэр гадны тэр нөгөө нэг үүлээ үзсэн ядцсан хөөрхийн амьтадтай өөрсдийгөө бид нар л харьцуулмааргүй байгаа байхгүй. Яг юм магадгүй эдийн засгаараа биднээс том байж болно л доо. Магадгүй өндөр байшин ихтэй байж болно. Гэхдээ тэрнээс илүү үнэ цэнтэй юм гэдэг чинь хүн чинь өөрөө байна шүү дээ. Өөрөө гэхээр ялтчгүй сэтгэл зүй л орно шүү дээ. Тий. Тэгээ одоо яг гэхдээ юу юм шиг байна. Улс болгон өөр өөрийн гэсэн уур амьсгалтай шүү. Бид нар чинь нэг өөрийн гэсэн уур амьсгалтай. Юу гэдэг одоо Америк, Канад бол арай өөр өөрийн гэсэн уур амьсгалтай. Тэгэхээр тэр нийгмээс авч байгаа сэтгэл зүйн сайн болон сөрөг тал нь бас өөр өөр байх болно. Тэгэхээр бид нарт нэг өөр юм шиг. Гэхдээ ер нь нэг монголчууд их сонин. Миний ажиллаж байгаагаар нэг сайхан хөдөө мөдөө гарахаараа ч юм уу, уул мууланд алхахаараа ч юм уу, нэг гал мал асаахаараа л тэндээс нэг юм сэргэдэг шүү дээ, тий. Энерги сэргээд тий. Тэр галын илч тэгээд тэр заримдаа зүгээр чимээг нь мөрөөддөг шүү дээ. Модны тэр шатж байгаа чимээ мимээг мөрөөдвөл тий. Тэр чинь бараг ингээд аймар гоё бараг бид нарт бол маш тохирсон нэг гэсэн сэтгэл засал болоод байдаг. Тий. Гал чинь өөрөө бол аймар тэт байгаа юм л та. Бараг хүн төрөлхтөн үүсээд хамгийн мундаг нээлт нь гал болж таарад байгаа шүү дээ. Тэгээд тэнчэнээсээ бүх юмаа авч шүү дээ бас. Галыг ашиглаж сураал хоол тэжээлээ болгосноос болгож идэж сурснаас ахуулаад нэг ухаан орсон л гэж үздэг. Одоо юу гэдэг ходоодонд ачааллах биш илүү их нэг тархиндаа илүү их нэг юуг одоо бод сэтгэх боломжийг олгоод энерги ходоодонд биш тархиндаа зарцуулж эхэлж шүү дээ. Тэгэхээр одоо юу гэдэг за сэдэв бол сэтгэл гутрал байгаа л та тий. Тий. Тэгэхээр бид нарт бол бас иймэрхүү сэтгэл гутрал ч юм уу иймэрхүү юмнаас гарах олон янзын бас аймар олон янзын тийм option байгаа. Тий байгаад байгаа. Яг хоо гол юм нь тэр. Гадны гоё гоё юмнуудыг авах нь гоё, авмаар байна. Тий. Тэгэхдээ яг тэргээр нь биш, яг Монгол буулгачмаар байгаа байхгүй юу? Би өөрсдийнхөө нөгөө нэг өөр юм шиг л тий өгөгдөл дээрээ тааруулаад өөр юм шилжих юм бол бид нар ч юм алах гээд байна шүү дээ. Ер нь бол тэгэхээр зүгээр надад зүгээр шууд тэр судлаач тэгж яриад тэгээд ингээд гэдэг юм яг таалагдахгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар яг тэдний нөгөө нэг тэнэг алдаа руу чиглээд байгаа юм шиг. Тэр ер нь гэхдээ яг ус байна шүү дээ. Нээлт болгон дандаа сайжруулалт хийгээ явах тусмаа л юун дээр алдсанаагаа л олоод байдаг үсттэй. Өмнөхөөсөө сайжирж байгаа нь тэн дээр нэг тийм дээр алдчихъя л гээд байдаг шүү дээ. Гэхдээ юу байгаа маа? Бас яг тодорхой хэмжээнд бас энэ сэтгэл гутралын их эвгүй шатанд орсон бол мэдээж мэргэжлийн хүний зөвлөгөө авах бол хамгийн зөв алхам байх эхний ээлжид. Тий. За тэгээд бас яадаг өөрөө бас судалж мэдэж үзэх хэрэгтэй. Тэгэхдээ ер нь тэгэл ер нь цагаа тулч хүн хүсэхгүй байгаатайгаа л нүүр тулах нь л явж явж нэг хүсэхгүй байгаа юм чинь л үнэн байгаад байгаа шүү дээ бас тий. Тэнд л одоо асуудал байна. Тий. Тэрийг л давах хэрэгтэй болоод. Тэгээ сонин юм билээ. Би бол тэгэхдээ бас нэг тэр одоо яг сэтгэл гутрал гэж шууд хэлэхэд хэцүү. Гэхдээ ер нь зүгээр нэрээс одоо нэг тийм сонин мэдрэмжтэй байж үзээгүй биш үзсэн. За. Юу гэдэг одоо нэг жишээ нь ингээд ингээл зүгээр байж байгаа л нэг л ингээл бүр ингээд аймар шантраал те. Тэгэл энэ дээр ингээл нэг юм ингээл төвлөрөөд ч юм уу те. Тэгээ юу ч хиймээргүй санагдаал ч юм уу те, нэг хэд хоног 7 хоног ч юм уу тийм байж үзсэн. Тэгээ нэг гайгүй байж байгаа нэг хэсэг тийм байгаа л энэ тэрийг л байсан. Тэгээ би яг тэрнийхээ хариултыг юу гэж олсон бэ гэхээр өөр тэр аймар их юу тавьсан байсан бэл. Тэгэх хэвээр, ингэх хэвээр, тэгэх хэвээр, ингэх хэвээр гэл. Тий. Аймар их тийм одоо юу гэдэг юм одоо ачаалал ачааллууд хариуцлагууд тавьчихсан. Тэрэндээ тэгээ нэг ганц би ингээрээ ингээд хүрч чадахгүй болохоор ингээд нэг л хийсэн юм болгон болохгүй байгаа юм шиг санагдаал. Бас нэг тийм хэсэг хугацааг туулж үзсэн. Тэгээд тэгэнгүүтлээ би тэндээс яаж гарсан бэ гэхээр үгүй би хүн тэ. Тэгэхээр надад 100% байж чадахгүй бол би ядаж нэг өөрийнхөө боломжийн хэмжээнд байх юм байна. Яг би чи хүн учраас жижиг сажиг юм байж хэл юм байна тий. Асуудал алдаа гаргадаг юм байна. Хэт төгс рүү улаарна гэдэг бас аймар хүний хямраад юм шиг л санагдсан. Тий, тэр ерөнхийдөө тэгнэ. Тэр надад бол яг чинийх шиг тийм юм саяхан ирсэн л дээ бас. Тэгээд бас нэг тиймэрхүү хугацаа зарцуулаад тэг яг юу ч хийхгүй тэгээд бодоод тэгээд баахан ихэн бодож байгаа байхгүй нэлээд ихэн бодоод. Тэг би болохоор тэрийгээ зөв шууд хүлээн зөвшөөрсөн. Оо би одоо боловсруулж байгаа юм байна гээд. Тэгэхээр энэ чинь миний зөв юм байна. Би харин зүгээр сайн боловсруулж хагаад тэг болох юм байна гээд тийм хугацаа өөртөө гаргаад. Тэгээ ерөнхийдөө одоо бол ёстой нөгөөх нь алга болцсон шүү. Тийм бэл. Ер нь гэхдээ бас өөртөө бас хүн бас нэг хайртай байж өөртөө бас нэг заримдаа бас зөөлөн хандах хэрэгтэй юм бэл. Аа харин тийм. Нийгмийн өмнө гэр бүлийнхээ өмнө ч юм уу хариуцлага хүлээж байгаа нь тэгэхдээ тэргүй амьдралынхаа туршид хүлээж байгаа юм чинь. За нэг удаа би энийг арай л болоогүй юм байна даа гэж бодчих юм бэл. Оо тийм байна. Тэгээд нэг тийм тусалдаг арга гэвэл энэ би болно гэдэг юм гаргаж ирсэн л дээ. Миний хувьд бол. Би алдаж болно. Тийм би мэдэхгүй байж болно, би чадахгүй байж болно. Тий. Тийм би өмнө алдсан байж болно. Би яагаад гэвэл мэдэхгүй байсан. Гэт тэднийг хүлээн зөвшөөрөөд ирсэн чинь ядаж тэрийгэ тунгаадаг л болд юм билээ. Нөгөө алдсан байна, хэцүү байна гэдэг бол нөгөө чинь бодохыг хүсэхгүй шүү дээ, тий. Хэцүү байгаа юм уу бодохыг хүсэхгүй. А тэрний оронд хүлээн зөвшөөрөөд а тэгээд тэрнтэйгээ гоё эвлэрээд энэ чинь гоё юм шүү дээ. Би хүмүүсийн хажууд би алдаатай юм шүү дээ гэдэг юм болчих юм бол тэрийгээ гоё бодоод тэгээд тэрэн дээрээ бас нэг жоохон оролдлоготой хүн л алдаа гаргачих шүү дээ. Тий. Бас тий яг тэгэж би ядаж л оролдсон байж штэ гэдэг юм гарч ирж байгаа байхгүй. Тэгээд за яг тэр бол нэг одоо хоёулангийн чинь сайн ярьж байгаа тэр өөрөө өөрийгөө хүн бас хэтэрхий ингэж шахаад байна. Эвгүй тийм үү гутрал ч юм уу эмзэг байдал руу хөтөлөж шүү дээ. Тийм. Тэгвэл бас нэг их том шалтгаан байдаг нөгөө нэг хагацал. Аха. Тэндээс болж хүмүүс ялангуяа өсвөр үеийнхэн тэг хайр бүтэлгүй хайр дурлал мурлалаас болдог ч юм уу тий. Тэгээ бүр аймар гутраал. Гэхдээ тэр нэг юу юм бэ? Одоо угаасаа л түрүү ярьсанчлан нэг хүмүүс угаасаа өөрсдөө бид нар аягүй эмзэг болцсон юм. Тав тух руугаа шигтсээр байгаа л бүх юм амархан болж шин. Зөө бөөдөн улам бүр зөөлөн тухтай болж байна. Тэ? Хоол улам бүр хийхэд хялбар болж байна. Тэгсээр байгаад яг угаасаа ингээд нэг сул дорой болчихсон учраас жоохон шалтгаан дээр аймар гүн хямардаг л болчихсон юм байна. Тэгэл одоо яа тийм өсвөрч гэлтгүй ер нь зүгээр залуучууд эдэр бол хагацаж салснаас болоод тэгэл аймар хямралд ороод айгүй сөргөөр төгсөж байгаа тохиолдлууд байна шүү дээ. Тэрэн дээр үн чи юу гэж бодож байна? Тэр үгтэй хайр сэтгэлээс болдог ч гэдэг юм уу? А тэгээ жоохон эмзэг байгаа юм дээр үү? Хүмүүсийн сэтгэл зүй эмзэг байгаа. Тийм. Тэр яг хөө чиний яг дүгнэлттэй бол санал нийлж л байгаа юм л да. Угаасаа жоохон тиймэрхүү болчихсон. Яг хийж байгаа юмнууд нь тийм хөнгөхөн ч болчихсон. Тийм. Одоо ямар сайндаа л барилга барих хүн олдохгүй л болчихсон үе шүү дээ. Тийм, нээрээ. Тэгэхээр яг нөгөө нэг бас тийм нэг юм хүч чадал чинь дутагдаад явчихж байгаа юм л да. Бас хүний бие гэдэг чинь нэг булчингаас л бүрдэж байгаа шүү дээ ер нь. Тэгээ тэр хүч чадлууд нь дутагдаад тэр хүртэл сэтгэл санаанд аймар л нөлөөлж л байгаа юм бэл. Тэр булчин гэснээс энэ чинь бас сэтгэл гутралтай холбоотой байдаг гэж байна. За ер нь хүн дээр эрэгтэй эмэгтэй гэлтгүй. Юу гэдгийг одоо эрэгтэй хүн болон булчин тодорхой хэмжээнд ажиллаж ич тэндээс нөгөө нэг тэр дааврууд ялгарч нэг өөдрөг байдал нь үүсдэг юм байна л да, илүү их одоо тестостерон ч гэдэг юм уу те, бас янз янзын нэг тийм юм. Тэгэхээр ингээ нөгөө булчингийн ажиллагаа бага болох тусам угаасаа бие организм хүчгүй байна. Тэгэхээр хүн өөрийгөө хүчгүй гэдгээ мэдрээд байдаг. Тэгээ бид нар чинь нөгөө дурсамжаа хадгалдаг шүү дээ. Тэрнтэй адилхан бид нар тэр мэдрэмжээс хураагаа л идэв. Аа, тийм байна тий. Мэдрэмжүүдээ хураагаад байхаар ч тэгээ сүүлдээ ингээл тэр нь даамжраад ирэхээр нөгөө нэг бараг өөрөөс нь том болоод ирэхээр эргээд нөгөө нэг идэж эхэлнэ. Тэгэхээр нөгөө гутрал мутрал гэдэг юм. Тэгээ энэ дээр нэг юм шалтгаан олдохгүй аюу хэцүү. Тийм. Тэгээ ялангуяа одоо юу гэдэг юм ер нь бол бие организм бие бялдрын сул дорой байдлаас болоод маш их гутардаг хүмүүс аягүй их л байт юм. Тийм. Нээрээ тэр бас нэг шалтгаан юм биш үү? Том шалтгаан юм. Тийм. Тэгээ угаасаа бараг 7 хоног өглөө ч юм уу, оройдоо ч юм уу гарч алхаж малхаа. Тэгээ нэг жоохон дасгал хийгээд бүр эрс мэдэгддэг юм байл шүү. Гэтэ эрч хүч орол гоё бүр шал өөр ингээд явхад хүртэл тэр чинь нэг юм өөрт нэг юм хүч мэдрэгдээд. Тийм. Шал өөр болдог юм байлээ. Яриа мэрэ хүртэл хандаа болж малаад тэр чинь бүр Тийм, ер нь тэгэл өөрийгөө хүн гоё мэдрэх чинь гоё штэ. Гоё сайхнаар мэдрэх чинь. Тэгэхгүй ингээл одоо юу гэдэг нэг айхалж ухалсан ингээл байх юм бол энэ чинь бас тийм хэцүү штэ. Тэгэл тэр чинь бага багаар нэмэгдээл бас тийм нэг шалтгаан байгаад. А бас тэгэл тэр хагацлаас болдог нэг шалтгаан байна. Хүмүүс чинь нэг хаягдч маягчгаар ингээ гомдол нь үлдээд идэг. Тэгэл Тийм. Яг хөө тэрэн дээр мэдэхгүй би л шууд хүлээн зөвшөөрчдөг л. Болсон доо. Одоо бол зөвхөн хүлээн зөвшөөрөөл амьдрал юм чи ийм юм байдаг штэ. Ийм тохиолдолд бараг зүгээр хүнтэй хамт байхдаа тэрийг ойлгоцсон байж явах жишээний. Бас л хэзээ нэг өдөр л тийм юм болно. Тэгэхдээ тэр болтол тэр чинь үнэхээр болж байгаа юмнуудаа болгоё гэдэг л юмтай боллоо. Тийм, тэгээ нэг юмыг ойлгох хэрэгтэй юм билээ. Зөв яг найзын хувьд шүү заяа. Одоо залуучууд ялангуяа би хэн нэгэнд хэн нэгнийг хайрласан бол тэр хүн заавал намайг хайрлах ёстой биш юм билээ. Тэр бол муухай асуудал байгаа шүү дээ. Яг тэр яг тэгээ одоо тэгээ хайртай гэдээ дайрж байгаа заяа. Би чамд хайртай гээд тэгсээр нэ муухай хувиа хичээсэн байгаа шүү дээ. Чи хайртай болохоор нөгөө хүн нь хүсээгүй хүнтэйгээ энэ надад хайртай гэж байх юм. Харин тийм. Аймар муухай хувиа хичээсэн зангаа ил гаргаж байгаагаа гоё юм гэж харуулаад байгаа байхгүй юу? Би чамд хайртай, би чамайг жаргаана гэлч гэдэг ч юм уу тий. Тий, тэр хүн зүгээр ааши юугаар нь жаргах хэвтэй энэ хайргүй хүнтэйгээ байгаа жаргана гэж байх. Харин тийм. Тийм, тэгэхээр бас тэгэл ойлгочихвол зүгээр юм л. Би хэн нэгнийг хайрлалаа гэхэд тэр хүн заавал намайг хайрлах ёстой биш. Тийм. Тийм л ээ. Тэгэхээр тэр хайр гэдэг юм аа эхэлж яримааргүй байгаа юм. Зүгээр хамтдаа гоё байгаад тэгээ тэнчэнээсээ нөгөө нэг хайр гэдэг юм чинь үүсгэмээр байгаа байхгүй юу? Тийм. Тийм. Тэгэхгүй бол зүгээр тэр хүн нөгөө одоо нэг эрэгтэй эмэгтэй хүнийг гуйж байгаа шүү дээ. Би чамд аймар хайртай, чи намайг ингэлээ гэж байгаа шүү дээ. Тэр тэрэнд үнэн юм юу байгаа юм бэ? Нөгөө эмэгтэй тэрэнд дургүй байгаа болоод тэр чинь бас нэг хамт байхгүй жоохон зайтай байна шүү дээ. Тэгээ тэнд яаж хайр үүсгэх юм? Тэгээ яагаад тэрийг хайр гэж хэлээд тэр залуу зүгээр өөрөө тодорхойлолт гаргаж ирээ. Бараг тэгээ гомдоод байгаа шүү дээ. Гомдоод хайртай байхад ингэлээ гэ. Тэгээ нөгөө хүндээ хамгийн муухай нь ял өрүүлчихэж байгаа. Тэгээ нөгөө хүн нь тэрнээс нь жоохон өөрөө эмзэглээд байгаа шүү дээ. Тэгээ хамгийн гол нь бас нэг. Жоохон утгагүй юм заа юу. Эмэгтэйчүүд насан туршдаа нөгөөдөхөө боддог бүр. Надад нэг тийм хайртай залуу байсан. Би тэрнтэй суусан бол жаргах байсан байхаа. Үгүй яг Би ингээ өөртөө сайн биш хүний араас гүйсэн гэдэг ч юм уу. Үгүй нэг бүтэлгүй нэг одоо юу гэдэг юм за нэг жоохон таагүй сонголт хийгээд нэг амьдрал хэцүү боллоо шүү дээ. Тэгэхээр яг нөгөө нэг эргээ бодно шүү дээ. Тэр мүү надад тэрнтэй суусан бол ямар ч байх байсан юм билээ дээ гэдэг юм. Тийм бол байхгүй шүү дээ. Тийм юм үндэ байхгүй байхгүй тийм. Үнэхээр чамд хайртай гэж араас чинь явж явж байгаа тэр залуу чинь хамт байхаараа нөгөө нэг яах юм? Одоо тэгж өмчлөх гээд дайраад байгаа хүн чинь хамт байхаараа бүр жинхэнэ эзний сэтгэлээр хандна сте. Тийм шүү дээ. Жинхэнэ эзэн хаан мэт ажиллана сте. Тийм. Хүн чинь юманд хэт шунахаараа сүүлдээ тэгээд эвгүйтдэг шүү дээ. Тэр ёстой. Тэгэхээр хүнийг өөртэйгөө заавал нийцүүлж өөрийнхөө жаргалыг бодож хүнийг бар хүн тэгэж одоо тэр чинь бол одоо тулгаж байгаа л хэрэг байна. Тулгаж штэ тэр чинь аймар муухай бүдүүлэг биш штэ ер нь. Тийм. Тэгээ эргээд хэдэн жилийн дараа хүнд нэг харамсах сэтгэл төрүүлээд ард нь ял үлдээ чинь хөөе. Нөгөөдүүл нь бүр ялтай юм шиг нөгөөдхөндөө зовж мовоол би одоо тэрийг хүн амьтанд ярина штэ бүр. Би тэр үед нэг тэр тийм залуу их гомдоож билээ. Яагаад тийм уг нь яагаад өөрөө хүсээгүй л өөрөө сонголтоо хийж байгаа л хүн байхгүй юу да яг үнэндээ. Тэгээ нөгөөх нь бас ингэн сонголтоо хийн заяа. Нөгөө эмэгтэй сонголтоо хийн штэ. За би чамтай биш юм байна. Надад өөр залуу байгаа гэнгүүт явдалтай болчихно. Тийм. Тэгээ одоо яг ийм байна. Одоо бид нар бол бусдыг бол аймар сэтгэл зүйн эвгүй байдалд оруулдаг заяа. Тийм. Юу гэдэг одоо ингээ сошиал мошиалт ч юм уу те. Зүгээр л өөрт нь таалагдаагүй төлөө. Тий. Ерөөсөө. Тэг юу гэдэг нэг хүн машиндаа дуулаа явж байвал өөрт нь таалагдаагүй төлөө ямар муухай хоолойтой юм ёстой мостой гэж баг ингээд За яг өөрт нь таалагдаагүй гэж болж байна заяа. Хамгийн аймар нь одоо өөрөө өөр хүн таалагдаагүй юм гэдэг чинь шүү дээ. Өөр хүн энэ таалагдсангүй гэж бичингүүт хүлээж авч байгаа байхгүй шууд. Харин тийм. Тийм шүү дээ нэрээ. Хүний үзэл бодлоор ч явж байгаа шин. Тийм. Тэгээд одоо юу гэх юм бүр нэг бодлын нэгэд нэг юм бид нар нь шүү дээ тий. Одоо цаг үе жоохон хэцүү мэцүү үед хүн харин илүү хүнлэг нэг нэг ойлгодог байсан. Одоо бол бас Монгол бас нэг үе бодвол гайгүй шүү дээ тий. Гайгүй шүү дээ. Тэгээд ингэх тусмал улам бүр ингээл амьдрал ахуй ингээд ер нь жоохон ингээл аятайхан болох тусмал улам бүр шүүмжлэмтгий өөнтөгч тэгээ бусдыг яг өөрийнхөө хүсэлд нийцээгүйн төлөө доромжилдог сэтгэл гутралд бүр тэр нь оруулдаг тохиолдож байгаа шүү дээ. Сошиал ийм буллид өртсөөр байгаа сэтгэл гутралд амиа хорлосон дуучин жүжигчид зөндөө байд юм л шүү дээ. Тий. Тэгээд хамгийн гол нь тухайн тэгж байгаа хүмүүсийн өнгөрсөнд бараг тэр муулаад байгаа хүмүүсээсээ долоон дээр юм байсан л баг. Бараг л. Тэгэхээр сэтгэл гутралд өртөх шалтгаан бол түн бум байх. Аа зөндөө зөндөө тэрийг ингээ яриад дуусахгүй зүгээр гол юм гэвэл зүгээр харин зүгээр өөртөө хайртай л байх юм даа. Өөртөө хайртай байгаад өөрийгөө анзаардаг байгаа. Тэгээ ер нь яг хувь хүнээ л хөгжүүлмээр. Тий, ерөөсөө л хувь хүнээ л өөрийгөө л яамаар байгаа. Оюун санаагаа болон бие бэлтарч гэдэг юм. Бусд хүмүүсийг тэгж өөрөө болоогүй гэж тэр өөртөөгөө нийцүүлэх гэдэг шаардлага бараг байна уу да. Тий. Нэг тиймэрхүү юмнууд их байгаад байгаа шүү дээ. Зүгээр л өөртөө нийцүүлэх гээд эргэн тойрноо өөртөө нийцүүлэх гээд тэгснээ өөрөө яг үнэндээ хогийн сав шиг л хүн байх чинь. Жишээ нь одоо би над дээр нэг юм алдаа гарчихсан байгаа байхгүй. Би ингээд зарим зүйлийг ингээд бас ингээд янз янз юм ярьдаг шүү дээ. Сошиалд тэгэл ийм зүйлийг яагаад ингээ ойлгочихдоггүй юм бол ийм энгийн зүйлийг гэж их боддог гэсэн баг. Тэгсэн чинь үгүй тэр хүн угаасаа тэрийг тэгж амархан ойлгохгүй л өгөлтөө өмнө тэр хүний амархан ойлгож байгаа юм би бас ойлгохгүй байж болно шүү дээ. Тий. Тэгээ бас өөр өөр цаг хугацаа байгаа шүү дээ. Яг хөгжлийн өөр өөр үе шатан дээр явж байна. Тийм юм билээ. Тэгэхээр ер нь зүгээр бид бүгд өөр өөрийн гэсэн үзэл бодол мэдрэмжтэй ямар нэгэн зүйлд хариу үзэл үзүүлэхдээ ч өөр өөр байдаг. Өөр өөр зүйлээс кайф авдаг. Тийм. Гэхдээ яг ер нь бол шүүмж гэж юм угаасаа байх хэрэгтэй. Бас байхгүй юм болохгүй. Тий. Ер нь бүхэл юм байх хэрэгтэй. Тийм, бүхэл юм байх хэрэгтэй. Энэ жаргал зовлон хоёр чинь Өстө нэрээ сэтгэлээ гутраад гутарч үзээд тэнчэнээсээ гараад ирсэн хүн яах вэ? Ална үсттэй. Жинхэнэ хүч чадал гэдэг чинь тэр үсттэй ер нь бол. Тий. За тэгээд сэтгэл гутралаас гарсан нэг ганц хоёр кейс байна. Энийг ярьчихъя. Хүмүүс сургамжтай байж магадгүй. За нэг залуу одоо сэтгэл гутралд их орсон байгаа. Яг тэгээд тэр өөрийнхөө түүхээр л бас юм бичсэн л дээ ном юм. Тэгээд ер нь нэлээд сэтгэл гутралын нэлээд гүн шатанд орсон, зүгээр ер нь бараг л үхье л гэж боддог байсан гэж. Тэгээ аялалд яваад ер нь ууланд төөрсөн байгаа байхгүй юу? Ууланд төөрөөд бүр сүүлдээ тэр чинь нэлээд юм болсон байгаамаа. Юм умнаас унаад хөл хараа бэртээгээд тэгээс үерсэн гол мол руу ороод бүр зөндөө болсон байгаа. Тэгээ эргээд анзаарсан чинь амьдрахын төлөө ямар их тэмцэж гинэ гэдгийг гайхсан. Тэгээ бараг л нөгөө болол болохгүй л үхье дээ гэж бодож байгаа юм шүү дээ. Гутарцсан бүр. Бараг үхэхээр явсан хүн шүү дээ. Тэгээд цагаа талаа тэгээд бүр ингээд олон хоног хоолгүй яваад бүр үнэхээр юм бүр хүнд байдалд орсон гэж. Сүүлдээ бүр ямар ч тамир тэнхээгүй болчихсон гэж байгаа. Тэгсэн ч гэсэндээ бараг л нэр мөлхөчлөлт амьд гарахыг хүсэж байсан ба. Тэгээд хүмүүстэй таарад аврагдсан. Тэгээд эцэст нь бараг үхье гэж бодож байсан хүн чинь цагаа талаар амьдралын төлөө ямар их хүч гаргаснараа нэгт өөрөөрөө бахархсан байгаа. Хоёрт нэг ёстой л нэг өрөөс авсан юм шиг л нэг өөр болсон байгаа. Тэгээд тэр цагаас хойш өөрөө хэлж байгаа байхгүй юу. Би бол энгийн л нэг гутарсан залуу байсан. Надад бол ер нь үхнэ гэдэг бодол сүүлийн үеүүдэд салахаа больчихсон тийм л залуу байсан. Тэрний дараа би ер нь юманд аягүй тийм манлайлагч, удирдагч болж чадсан, өөрийгөө тэгж мэдэрсэн. Тэг яг амьдралдаа бол нэг юмны төлөө тэмцэж байгаагүй юм дандаа бууж өгдөг байсан билээ. Тэгээ нэг удаа өөрийгөө өөрийнхөө төлөө амьдрахын төлөө тэмцсэн. Тэгээд би өөрийгөө ялсан. Тэр бахархлаараа одоо тэр гутрал эмзэг байдлаасаа гарч чадсан л байх. Тийм түүх. Тий. Тэгэхээр нэг ёсондоо зүгээр яг бид нар бодит байдал дээр амьдрахгүй байна л гэсэн үг юм биш үү? Яг бодит байдал тэр чинь яг бүх юм бодитоор болоод ирэхээр нөгөө гутарч ирсэн юм чинь худлаа хурамч байсан болж бараг таарах гэдэг шүү дээ. Тэр Үгүй ер нь тийм шүү дээ. Оюун санаанд нь болоод идэг. Болоод байгаа тэрэн дотроо амьдрал тэрэндээ төөрөлдөөд л тэргээрээ сэтгээд яваад идэг. Гэхдээ яг бодит амьдрал тийм биш. Байх жишээ нь очингуутаа нөгөөдөг чинь ёстой бүгдийг ухаарсан байж шүү дээ. Тийм. Тэгэхээр магадгүй бид нар ч гэсэн одоо яг тэр залуугийн нөхцөлд байж ич магадгүй. Яг бодитоор харахгүйгээр тий. Ер нь бол нэг өөртөө нэг юм төсөөлөл бүтээгээд тэр дотроо өөрөө зовоод шаналаад гутраад амьдралаа дүгнээд тэрнээс айгаад тий айгаад баахан хуурамч айдаснууд үүссэн. Одоо яг бодоод үзэцгээе л дээ. Дотор яг хэдэн төрлийн хуурамч айдас бидний дотор байна тий. Тий. Яг бодитоор харангуут тэр хүн яг үнэндээ чамайг тэгж бодож байгаа ч юм. Чамайг бодохгүй амьдарч байгаа шүү дээ бас. Юу урдаа яа гээд чамайг тэгж бодохтойгоо мантайгаал амьдарч байгаа юм дээр намайг энэ ингэж байгаа гэж бодсон айдсууд байгаа шүү дээ. Тий. Ингэж бодож байгаа болов даа ч гэдэг юм уу тий. Бодохгүй байгаа шүү. Танихгүй ч биш магадгүй. Тэр нэг юм зураг байдаг гэсэн нэг эхнэр нөхөр буруугаар хэвтчихсэн. Эхнэр нь өөр юм бодоол буруу хараал хэвтээд байх өөр эмэгтэй тайртай болчтой гэсэн нөхрийн бодол гэсэн чинь машины нэг юм дуугараад байх. Юу юм болоо гэж байж идэг. Тэгэхээр яг ер нь бол яг одоо сая хоёулангийн чинь ярьдгаар бол хуурамч юманд л автаад тий. Өөрөө бүтээгээл. Ёстой нэг өөрийнхөө тамыг өөр дотроо бүтээгээл тэндээ л тарчлаад. Яг хөө тэгээ баг багаар сайжирнаа болно. Сайжирт юм байгаа зү гэдэг шиг. Тэгвэл Монгол кейсээр л та. Одоо чам мам дээр ирж исэн тохиолдлууд бас байгаа шүү болохоор юм. Тийм байгаа. Энэ чинь яг хүмүүстэй ингээл янз янзын хүмүүстэй уулзсан тий. Танилцсан ярилцсан шүү дээ. Зүгээр ингээ яриа өрнүүлнэ. Тэгж яхад ийм сэтгэл гутрал гэдэг чинь амжилттай хүн ч гэсэн байдаг юм байна. Амжилттай хүн. Надтай нэг эгч уулзаж исэн маш амьдрал нь маш амжилттай байгаа, карьер сайтай байгаа, асуудал байхгүй, нийгмийн идэвх оролцоо ихтэй, урлаг, соёл, спорт бүх тал дээр нь дажгүй сайхан яваа, хүмүүсийг дагуулдаг, гэр бүл тогтвортой. Гэхдээ маш эвгүй тэгж гутарч исэн гэж. Тэгээ бүр ингээд тэд ингээ гутрахаар өөрийн мэдэлгүй уйлдаг, эсвэл дотор нь муухай хоригддог гэсэн гэж. Тэгсэн тэр нь юунд байсан гэсэн чинь хүүхэд насны хүнд амьдралтай л байсан байна. Аав ээжигээ багадаа алдаад. Тэгээ хамаатныдаа өссөн байгаа юм. Аа. Тэгээ хамаатныдаа одоо бүхэл ажлыг хийдэг. Гэхдээ бүхэл шүүмжлэлийг авдаг. Ер нь л тэгэл маш хүнд хэцүү өсснөө ярьж исэн байхгүй. За тэрийг бол нэг яриад явах уу те. Тийм. Тэгээ тэрнээс болоод ингээд цээжин дээр нь ингээд маш хүнд юм мэдрэгддэг байсан баг. Хүүхэд байхдаа өөрийгөө би өвдчихлөө дөө гэж бодоод байсан боловч сэтгэл нь өвдөөтэй гэж мэдрэгддэг гэж. Магадгүй хүндүрлээд байгаа цээжин дээр тий хүндүрлээд бөөгнөрөөд байгаа юм байгаа шүү дээ. Тэгээ том болоо бүх юм сайхан болсон чинь үе үе ингээ хямардаг. Тэр нь амжилтанд хичээ зүтгэсээр байгаад амжилтанд хүрсэн. Тэгээ үе үе хямардаг, хямрахаар уйлмаар болдог. Бас ингээл бүр ингээ дотор мохоор ингээд хоол идэхгүй. Тэгээд тэгж байгаа гайгүй болчдөг гэж байгаа. Тэгээ байж байгаа л гэнэт л тэр нь ингээл нэг юм үзээ сууж идэл гэнэт гараад ирдэг ч юм. Гэхдээ тэрнээс гарах арга замыг л олж чадсан байна. Юу гэж бодож байна? Ёстой мэдэхгүй шүү дээ. Яг тэгээд тэр чинь одоо хүний амьдрал чинь өчнөөн л юм болж байгаа. Гэхдээ тэр нөгөө за мэдэхгүй те. Тэгээ яг багадаа ингээд зовлон үзсэн гэдэг юмнасаа болж байгаа ч гэж магадгүй юм дээ тий. Тий. Ер нь л одоо сүүлдээ ингээ нэг ийм байгаа байдлаасаа гаръя гээд одоо шалтгаан хайж эхэлсэн чинь тэр багынх нь юу гэдэг одоо нэг бид нар чинь нөгөө дурсамжаа хадгалдаг шиг мэдрэмжээ бас хадгалаад байдаг. Тэгээ тэр багынхаа тэр мэдрэмжээ бас хадгалаад яваад байсан байгаа. Тэгээ тэр мэдрэмж нь үе үеэс ирдэг. Бидний дурсамж үе үе орж ирдэг чинь. Тий. Тэр мэдрэмж нь үе үе ордог. Тэгээ за тэрийг ойлгосон байна. За би одоо энэ хүүхэд насны туулсан хүнд амьдралаас ийм асуудалтай болж байна. А тэгээд бас ухаантай хүн байсан тул та энээс би хэрхэн гарах вэ гэж бодсон гэж. Тэгээ олон төрлийн зүйл уншиж судалсан байсан. Гэхдээ ер нь шийдэл нь бол маш энгийн байсан. Өөрийг нь бага багад нь уулзаж исэн тэр таагүй хүмүүсийг зүгээр уучлах л байсан. Сэтгэлдээ уучлах чадаагүй л байсан юм билээ бас. Тэгээ уучлсан байгаа юм. Тэгээд тэрнийг яг үнэн сэтгэлээсээ зүгээр яг уучлсан байгаа байхгүй. Зүгээр за уучлчих гэж. Үнэн сэтгэлээс уучлсны дараа тэр мэдрэмж нь арилсан байна. Оюун санаанд болоод байгаа юмны шийдэл нь бас нөгөө оюун санаанд байна да. Тэгэхээр яг зүгээр баг зөв утгаар нь тэр одоо юмаа тайлж чадсан хүн юм биш үү тий? Тий. Надад бол яг тэгж л санагдсан. Зүгээр л учрыг энээс болцсон юм байна гэж мэдчихээгүй дараа нь бүр шийдлийг эхлэж олоод дараа нь тэрийг бүр тайлцсан. Тийм байна. Тэгээ нөө уучлалын тал дээр бас уучлах гэж нэг юм байгаад байгаа шүү дээ. Айгүй чухал юм байгаад байгаа тий. Тэгэхээр энэ нэг юм энэрэнгүй сайхан сэтгэлтэй нэг тийм байгаад уучладаг юм бас биш юм шиг байгаа юм. Бүр зүгээр л хүч чадалтай тэргээрээ уучладаг л юм байгаад байгаа шиг. Тийм үнэхээр л чадал нь тэрийг уучлахад хүрэлцдэг байх. Тий. Одоо яг чамайг хэлэхээр яг бас ойлгож байна. Зүгээр юу гэдэг нэг зөөлөн сэтгэлтэй хүний хийдэг юм биш. Үнэхээр хүчтэй хүний хийдэг юм л юм байна. Тэр хүчтэй болохоор тэр хүн нэг уучлах чинь одоо нөгөө түрүүн хоёулаа нэг ярьж байсан юу вэ шүү дээ нөгөө Нельсон Мандела одоо юу гэдэг шоронд байхад нь өөрийг нь маш их доромжилж ирсэн нэг хянагчтай таарад нөгөөх нь бүр мундаг удирдагч болсны дараа нэг цайны газар лөө. Таардаг тий. Гараас хөл нь салган чичирч исэн гэж байгаа. Тэгэхэд тэр хүнтэй зүгээр мэндлээд өнгөрсөн байгаа. Бараг тооцоог нь хийцэн ч гэдэг лүү юу бас тэгээд тий. Тооцоог нь хийж гараа явцсан ч гэдэг лүү. Тий. Тэгэхээр тэр ямар хүчтэй хүн бэ гэдэг нь харагдаж шээ. Сул дорой хүн бол тэрийг бол тэр чинь бүр том удирдагч болцсон байгаа шүү дээ тий. Тий. Тэрийг буцаагаас яаж болох вэ шүү дээ. Эрх мэдэл нь байгаа. Сул дорой хүн бол магадгүй яаж бол яаж хариугаа авах ч юм бэл тий. Тий. Тэгэхээр тэр Нельсон Манделагийн түүхэн дээр бол тэр хүчтэй хүний чиний хэлдэг шиг сая хүчтэй хүний л хийдэг уучлал гэдэг бол бас зүгээр л уучлалаа. За уучлая та гэж уучлцдаг юм биш шүү дээ. Тэр чинь нэлээд хэцүү юм бас. Бүр тэрийг зүгээр ингэ тэрнээс ангижирч шүү дээ. Зүгээр. Тэгэхээр бас маш хүчтэй, тэвчээртэй хүний л хийдэг алхам. Яг хөө тий. Тэрийг даадаг хүн тий. Тий. Тийм байгаа. За тэгээд ер нь хоёул яах вэ? Нэг тодорхой хэмжээний дүгнэлтүүдээ хийгээд тэгээд ер нь төгсгөлийн шат руу орох уу? Тэгээ да нэрээ юу ярьсан тэгээ тэрэн дээр нэрээ дүгнэлт хэрэгтэй. За тэгэхээр сэтгэл гутрал гэдэг зүйл байдгүй. Байдаг. Байд юу. Бараг хүн болгонд тодорхой хэмжээнд мэдрэгдэх зүйл бол таарч байна уу? Тийм байгаа шүү дээ. Бүх хүнд байгаа шүү дээ. Ер нь бага их бага хэмжээгээр. Гэхдээ тэр байхгүй ойлгож болохгүй шүү дээ. Одоо тэр стресс байхгүй бол яаж амьдрах юм бэ? Зүгээр л нэг тийм зүгээр л нэг оршоо зүгээр л нэг тийм болчих шүү дээ тэр чинь. Заавал байх хэвээр. Тэр байж ич цаашаа өөр баахан даавар ялгарна шүү дээ ер нь бол. Тийм бараг стресс юм байхгүй бол бараг нэг тоглоомны дүр шиг байна шүү дээ. Тоглоомны дүр ч өөрөө тийм юмтай шүү дээ. Бараг стресс Тэр заавал байх хэвээр. Гэхдээ тэрийг бүр удирдаад ингээд байх нь хаашаа. Эхний ээлжинд ийм анзаарахтай байгаад яг яагаад байгаагаа мэддэг байгаад тэгээд бас тэрийг амсдаг баймаар байна. Стресст гоё стресст чаддаг тий. Тэгээд тэрийгээ бас гаргаж тайлж чаддаг. Тайлж чаддаг тий. Ерөнхийдөө бол зүгээр ингээд бид нар ингээд гал мал түлж чаддаг үстэй ер нь. Тий. Гал түлээл тэгэхээр нөгөө тэрэндээ хүрэхгүй гэдгээ бас мэддэг үстэй тий. Одоо би өөрөө түлж байгаа юм чинь яг тэрэн шиг юмнуудаа тэгж гоё мэддэг байгаад юмнуудаа гоё мэдэрдэг байвал их зүгээр юм шиг. Тийм. Тэгэхээр миний бас нэг дүгнэлт бол юу гэдэг нь гутрал энэ тэр юм бол яг бас хүнд хөнгөн гэж байдаг болж байгаа юм. А гэхдээ зүгээр ер нь одоо иймэрхүү байдалтай хүмүүс бол бид бүгдэнд л тодорхой хэмжээгээр байдаг зүйл. А тэгэхдээ бид бүгдэнд энээс гарах тохирсон арга зам гэж бас байж л байгаа. Тий. Тэрийг олж нээх л хэрэгтэй байх. Тий. Тэгээ хүн болгонд л боломж байгаа. Тий. Яг тэр. Тий. Яг хөө зарим нь зүгээр хэтэрхий холдсон байж магадгүй. Хэтэрхий гүнзгий орцсон байж магадгүй. Тэгээ бас юу гэдэг өнгөрсний дурсамж байж болдог юм байна. Мөн бие махбодын хөгжлөөс болж хүн бас тийм гутралд орох магадлал байдаг юм байна шүү дээ. Аа тэгээд бусдын бас нэг нөлөөнөөс болоод ч гэдэг юм эсвэл өөрийн төсөөллөөс ч болоод ч гэдэг юм уу түм буман шалтгаан л ямар ч сан байдаг юм байна. А гэхдээ энэ шалтгаан болгоноос гарах арга зам бас байдаг юм байна. За тэгээд дуусгая та. За тэгээд дуусгая та. Тэгээд яг хав түрүүн бас ярьсан гэхдээ яг илүү тодотгоод хэлчихэд үнэхээр сэтгэл гутралын хүнд шатанд очисон бол бас мэргэжлийн хүний зөвлөгөө авах нь хамгийн чухал шүү. За ийм байна да. За баярлалаа. За баярлалаа.